Ханаг цагаан гэрийн од хийморийн тоонон дээр, асаг халуун тулганы омог дөрвөн тотгон дээр, хан алтай аавын онгон дэргүн оргил дээр, хатан сэлэнгээжийн одод орших мандал дээр тусгаар тогтнол чамайг тунхаглан бичнэ. Ганган улаан тэмээний зогдор тиших тишил дээр, гантай мөнгөн хитний зоолог тээх тээгэн дээр, галбын халуун говийн хулан ангах ээрэм дээр, гантиг чулуун хисааны янгир халих элгэн дээр тусгаар тогтнол чамайг тунхаглан бичнэ би. Хүч дардан мөсний ташаа дарах нуглаан дээр, хүрэл манан хөөрөгний дайлан дарах наргаан дээр, үүшин шүүдэр буусан уулсын гацаа бууцан дээр, хүннүү дээдсийн тамгалсан улбаа гариг хөөрөн дээр тусгаар тогтнол чамайг тунхаглан бичнэ би. Ширмэн төмөр дөрөөний шивээ зурах тавган дээр, шижир алтан аймагны шигтгээ чимэх гархин дээр, чиний хоёрны саран хаяар шингэх тэнгэр дээр, шинэ нялх ногоо ханшир задрах газар дээр тусгаар тогтнол чамайг тунхаглан бичнэ. Аавын мөнгөн хазаарын найман цэнгийн товруун дээр, азын алаг мэлхийн 81 шагаан дээр, алиахан саарлын унага хөлөлөн тэнцэх нуг дээр, ангирын хоёр дэгдэх хөвөн цэнгэх нууран дээр тусгаар тогтнол чамайг тунхаглан бичнэ би. Билгийн цэнхэр хадагны хоёр гар дахь дэлгээс дээр, бэхэн хар гэзэгний хосоор дарах сүлжээс дээр, гэрийн домогт цэцгийн хорвоо уярах дэлбээн дээр, бидэрт мөнгөн сарны хоймор унах туяан дээр тусгаар тогтнол чамайг тунхаглан бичнэ би. Ажнай сайн хүлгийн гал цахилах тууран дээр, агсан улаан хүдрийн гал цацрах хайлшин дээр, амар түвшин жаргалтай ам бүлийн дансан дээр, алтан босго өлзийтэй айл бүрийн үүдэн дээр тусгаар тогтнол чамайг тунхаглан бичнэ би. Баяр найрын ширээний амтад дансаг эдээн дээр, баян хангаат мөнгөрсөн арц хуш зээгэн дээр, балтаар давтан хийсэн анцны торгон ирэн дээр, багц дүүрэн ургасан атрын тарианы мөрөн дээр тусгаар тогтнол чамайг тунхаглан бичнэ би. Эрт айлын хаяа дархан хилийн дээсэн дээр, энх тайвны харуул дайчин ирсийн тангараг дээр, Эрдэнэ зуугийн хэрэмний 108 суварга дээр, энэ зууны өргөөний 100 түмэн цонхон дээр тусгаар тогтнол чамайг тунхаглан бичнэ би. Хан тэнгэр сүндэрлсэн үйлдвэр уур хаан яндан дээр, хаяа нийлж сүндэрлсэн үлгэрийн харшийн туурган дээр, хангай говь талын үлэмжийн өв баялаг дээр, халуун эх оронч бүхний үндэсний их бахархал дээр тусгаар тогтнол чамайг тунхаглан бичнэ би. Ухаах хонгорын жолоог залхан татсан талбай дээр, ухаант жанжин Сүхбаатарын зарлан дуудсан тунхаг дээр, Улаанбаатар нийслэлийн заяа тэтгэх дээвэр дээр улсаа ачлан захирсан засаг төрийнхөө ордон дээр тусгаар тогтнол чамайг тунхаглан бичнэ би. Нүүрэнд нь гал бадарсан Монгол эцгийн хийморь дээр, нүнжигэнд нь нар гэрэлтсэн Монгол эхийн сэтгэл дээр, нүүдлийн өргөөнд нэгдсэн Монгол аймгийн холбоон дээр, нүбийн шилтгээнд заларсан Монгол улсын далбаан дээр тусгаар тогтнол чамайг тунхаглан бичнэ би. Эзэн сууж жаргасан эх заяа ганс үслэж, эх орон таны хаан ирээдүйн таалалд нийцүүлж, Эрдэнэсийн далайгаас шүрдсэн итгэлийн сув дүгсээр эрх жаргалан баталсан иргэн бүхний гараар тусгаар тогтнол чамайг тунхаглан бичнэ.